нэрээ. Тэгсэн чи тэр яриад гадлагдаад. Лам норчин. Тэ? Яг зөв зэжсэн юм шүү. Оргил эмгээл. Явах юм уу? За яа. За яцгаа. Иши тэ. Таад дээр хүнд ажил өгчлээ. Хаашаа чарж авлаа. Хүмүүс рүү За сайн байцгаана уу? Улс төрчиг контентын маань 5 дахь дугаар үгээр эхэлж байна. За өнөөдрийн манай оролцогчид зочноор Оргил MGL компани гүйцэтгэх захирал Лам норжигч маань ирсэн байна. За мөн оролцогч хүн намын гишүүн Алтан гэрэл иргэн гэдэг байгаа шүү дээ. Чимбат. Тэгээ намаа юу гэдэг байгаа лээ? Би ютубер гэдгээр яваа гэсэн шүү дээ. Юу ч авир юм байгаа. За ютубер бууз гэд 4 үний бүрэлдэхүүнтэйгээр өнөөдрийн контент эхлүүлж байна. За тэгээд сэдвийн хүрээ бол ерөөхдөө хувийн өмч хувийн өмчийг хамгаалах тий хувийн өмчөд халдшгүй байдал ямар байдаг талаар ерөөхдөө өөрийнхөө огт мэддэггүй зүйлийг асууя гэж бодоод тэгээд өнөөдрийн контент эхлүүлье. За тэгэхээр өнөөдөр өчигдөр гэдэг 2-3 өдөр нэг сонирхолтой зүйл болсон. Сошиалаар бол ингээд нэлээ явах шиг боллоо. Хувийн өмчийг дэмжиж байгаа, талаар хэлж байгаа. Ялангуяа цагдаа буюу иргэнийг хамгаалах, иргэний хувийн өмчийг хамгаалах ёстой байгууллагатай хамтран дэмжиж байгаа ийм үйл ажиллагаа ерөнхийдөө сошиалаар явж. Миний яг сошиалаар авсан мэдээллийн дагуу бол тийм үйл ажиллагаа явагдсан, харагдсан. Тэгээд би өнөөдөр өглөө бүр ингээд нөгөө тэр сошиалын сувг муугаар нь тогж байгаа холбогдоод тэгсэн чи надад эргээд хариу өгье гэд ирдгүү. Тэгэхээр би бүр очоод тэгээд уулзаад тэгж та манай уулзсан байж тээ. Хүнээр уцаар ярьж дуудаж одоо өөрч авчирлаа. Ягаад гэвэл яг бодит мэдээлэл бид нар хэрэгтэй. Тийм яг юу болоод байгаа. Тэгэхгүй бид нар одоо ингээд бөөнөрөө суугаад ингээд ярилцах юм бол таамгийн буюу эсвэл зүгээр сошиалын мэдээний дагуу байгаа тийм. Бид нар ч гэсэн өмнө ч гэсэн ярьсан. Хувийн өмч те дарга дэрэмдүүлсэн хувийн өмч гэдэг сэдвэр өмнөх нэг дугаар дээр бид нар бол бүгдээрээ ярилцсан. Тэгээд тэрэн дээр болохоор яах вэ гэхээр тун удахгүй таны ч гэсэн өмчийг дэрэмдэх болно гэсэн дэрэмдэж эхэлж байна. Тэрний яг тэр нэвтрүүлэг гарсны дараа усын хурлын чуулган дээр энэ хүмүүс машин их унаад байна. Машинуудыг хомиг гэдэг юм ярьж эхэлсэн тийм. Тэгээд би өчигдөр ч гэсэн бас нэг юм жирэглээ. Тэр нь юу гэхээр тун удахгүй таны гэрт ороод таны бурхныг төр авч гарна гэдэг үг бас жиргсэн. Энэ бол тун удахгүй одоо ингээд тохиолдож эхлэх гээд байна. Тийм учраас өнөөдрийн зочин минь за яг юу болвоо гэдгээс эхлээд мэдээлэл авч эхэлцгээе гэх. Тийм яг одоо ингээд яг хувийн өмчтэй холбоотой би чи Монгол улсын иргэн байна. Манайх чи Монгол улсын бүртгэлтэй аж ахуй нэгж байгаа. Тэгээ ер нь ингээд би түрүүх ингээд харж ирсэн Монгол улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйл дээр байгаа шүү дээ. Тэгээ Монгол улсын иргэн дараах үндсэн эрх чөлөөг баталгаатай эдлэн гэдгийн 3 дугаар зүйлд нь үйл хөдлөх хөрөнгө шударгаар олж авах, эзэмших, өмчлөх, өв залгамжлуулах эрхтэй хувийн өмчийг хууль бусаар хураах, дайчилж авахыг хориглоно гэсэн байна. Түүний эрх бүхий байгууллага нь нийгмийн зайлшгүй хэрэгцээг үндэслэн хувийн өмчийн эд хөрөнгийг дайчлан авбал нөхөн олгор үнийг төлнө гэдэг ингээд бүр хуульчлаад үндсүүлэндээ заасан байна шүү дээ. За манай дээр болохоор бид нар яг тэр одоо манай байршил тэр манай барилга баригдаж байгаа газар чинь бол 94 оноос хойш аж ахуй нэгж иргэний нэр дээр ингээд дамжиг өмнө нь бол яг ингээд нөгөө түүхийг харах юм бол аж ахуй нэгжийн бүртгэл дээр иргэний нэр дээр идэргээл байсан юм байлээ. Тэгээд ийм хоёр давхар үйлчлэгээний барилга биднийг авахд бол караоке янз бүрийн нэг үйлчлэгээ ресторан ч юм уу те ийм бидний үеийнхэн болох бас сайн мэдэх байх нэг чемпион гэдэг баг. Чемпионс гэсэн сүүлдээ юу байсан бэлээ. Биднийг авахд нэг арай нэг өөр нэртэй те. Тэр барилгыг объектив гэсэн үг 17 онд яг худалдаж авсан бид нар өөртөө. Тийм бид нар ч өөртөө одоо би 50 настай хүн гэхэд 22 таагаас маань нөхөрч одоо 26 тагаас ингээл битэр чинь тасралтгүй одоо өдөр шөнөгүй те
одоо хувийн аж ахуй юучгүйгээс эхлээл зөндөө юм гэж өдөр шөнөгүй баг үр хөвгтөд зарцуул цагаасаа өмслөөл ингээл өдөр шөнөгүй зүтгээд за 17 онд энэ боломж гарч ирээд бид хоёр ингээ авсан байгаа. Тэгээд мэдээж энэ объектыг авсны зорилго нь бол одоо хотын төвийн байршил гэдгээр нь сонгосон. Хоёр тийм жижиг объектыг нураагаад сайжруулад одоо хотын төвийн гой даунтауны гой 25 давхар ийм барилга барыг гэсэн төлөвлөгөөтэйгээр худалдаж аваад тэгээд одоо энэ ийм яг үйл хөдлөлийн гэрчлэгээ байна шүү дээ. Одоо энэ бүр ингээ үнд цаасаар хэвлэлсэн. Одоо энэ би яагаад ингээд үйл хөдлөлийн гэрчлэгээ үнд цаас гэж яриад байгааг одоо та нарт тайлбар. Тэгээд ийм гэрчлэгээтэй за зүгээр бид нэр орон сууц худалдаж авах ч гэсэн хоорондоо худалдаа авах гэрээ хийхэд заавал энийхээ төгчлсөн лавлгааг авчаар ингээд бөө юм болж шилждэг болохоос бид дураараа очиод энийг шилжүүлээд авдгүй шүү дээ. За тэгээд энэ доороо өөрөө газартай газрын гэрчлэгээ нь энэ байна. Тэгээд гэрээ нь энэ байна. Одоо энэ газрын гэрчлэгээ нь 15 жилийн хугацаатай гэдэг манайх бол одоо энэ 17 онд бид нар аваад яг гарсан гэрчлэгээ нь 18 онд газрын гэрчлэгээ чинь нэг сүүлд гардаг штэ нэг удажижтэй захирамжаар айгүй болон хуримтлагдж хагаад сардаа тэгээл хурал хойшлогдлоо инглээ тэгсээ гэсэр яг энэ манай энэ үйл хөдлөлийн гэрчлэгээ нь 18 оны 6 сарын 18-нд гэж гарсан юм л да. Тэгсэн чинь сүүлд нь газрын гэрчлэгээнүүд нэг юм дугаартай болсон штэ тий. Одоо нэг юм улсын бүртгэлийн дугаар шиг үү дугаар шиг ийм дугаартай болсон тул гэрчлэгээгээс бол тэрэнд бас 18 оноос хойш 15 жил гэж байсан. Тэгээд гэрчлэгээгээс болсон чинь дахиад 15 жилээр сонгогдоод одоо энэ 35 он хүртэл хүчинтэй гэрчлэгээ баазтай энэ одоо хуурамч муурамч биш шүү хараарай. Барьж үзээрэй. Тэгээ Монгол улсын үнд цаас. Тийм үнд цаас өстэй тий. Тэгээд энэ гэрээ нь байна. Тэгээд нөгөө ард нь яг юм бодит нөгөө бас юм цаасан дээр нөгөө энгийн биш юм цаасан дээр хийсэн кадастр тамга тэмдгүүд байдаг шүү дээ. За тэгээд ингээ манай газрыг одоо ингээд хэмжсэн ингээд юм байна. За ийм хоёр ийм одоо бичиг баримттай улсын тамга тэмдэгтэй үн цаастай ийм бичиг баримт худалдаж аваад за тэгээд үйл ажиллагаа нөгөө туристийн үйл ажиллагаа явуулж явах хоорондоо бид нар нөгөө барилга барих зөвшөөрлүүдээ хөөцөлтөд авч явахгүй юу. Тэр онцод зураг хийн зарим одоо юм болохгүй болохоор нөгөө манайхыг чи буцаан ингэн тэгнэ гэсээр л баг 2 жил зарцуулсан. Бас нэг юм яг хэлэхэд бид нарыг одоо бараг л ингээд нөгөө зарим юм сошиалар буруу ойлголт өгснөөс бол хахуулдаж барилга барьж байгаа ч гэдэг шиг байгаа. Хэрвээ бид нар тийж хахуулгасан бол 2 жилийн хугацаанд бичиг баримт авна гэж байхгүй шүү дээ. Бараг сар 2 сар 3 сар ингээд л юм. За хахуулсан гэсэн нөгөө харлуулах тал юм. Яг нэг би ингээд нөгөө юмаа бас ингээд давхар тайлбартай нэр. Тэгээд 2 жилийн дараа 19 онд бид нар ингээд хамгийн ихнийхээ архитектур төлөвлөлтийн даалгавар гэдэг юмыг авсан. Ер нь барилга барихад ийм юм өгдөг. Энд дээр яг манай компани нэр байгаа. Тэгээ хэдэн метр квадрат юу барих гээд байгаа бүгдийг ингээд бичээд тусгацсан. Энийний дагуу анхны одоо анхан шатны баримт бичгэн тэ. За архитектур төлөвлөлтийн даалгавар гараад энэ нь болохоор хотын ерөнхий төлөвлөгөөнд суугаад 25 давхар тий 20 энэ бол 28 давхар хүртэл гэсэн байна л да. Тэгээ орчны барилгажилтаа уялдуулаад гэдэргээд ингээд бүх юм набигүүд заасан юм архитектур төлөвлөлтийн даалгавар гэдэг. Бид нар бол 28 гээгүй 25 давхраар яг нөгөө харьцаа марцаага бодоод тий зураг хийлгээд тэгээд ингээд зураг нь одоо ингээд зураг 25-аар хийлгэсэн. Тэгээд барилгын ажил хийхийн тулд ингээд одоо зураг мурагчийн ерөнхий төлөвлөгөөнд ороо батлагдж байгаа тэр бичиг баримтууд нь байгаа шүү дээ. Зураг нэг том зурган дээр тамга мамаг дараал. Тэгээд барилгаа эхлүүлэхдээ барилгын хашаагаа хүртэл түр хашааны ажлын даалгавар гэдэг юм зөвшөөрөл авч иж барьсан. Тий. Одоо барьсан энэ төмөр хашаа маань хүртэл зөвшөөрлөлтэй. За дараа нь нөгөө башаа барингуудаа хуучин объект буулгана шүү дээ. Одоо юм байна. Тэр бас барилга буулгах гэдэг энэ барилгын ажлын зөвшөөрлийн гэрчлэгэнд доороо нөгөө заалтан барилга буулгах гэдэг байгаа. За тэгээ хажууд нь өндөр барилгууд байгаа. Суурны юм учраас та нар нөгөө бас аюулгүй байдлаа бодоод заавал ингээд жоо үнэтэй хийгддэг ажил. Баригдах талбайн хөрсний бэхэлгийн хамгаалтын түшиж цаана гэдэг юм зөвшөөрөл өгч байгаа. Энийний дагуу нөгөө ингээд юм нурангаас сэргийлсэн түшиж цаана юм юмнууд хийх бас зөвшөөрөл нь байна. Тэгээд үйлчлэгээний барилга гэдэг энэ бол яг барилга ихлэх зөвшөөрөл. Одоо яг энэний дагуу эхлэе гэдэг. Энэ бүр эрчим хүчний яамнаас гарсан нөгөө дулааны техникийн нөхцөл. Энэ ус сувгийн техникийн нөхцөл гэдэг. Энэ бүх бичиг баримтууд
Энэ бол зөвхөн гол бичиг баримтууд нь шүү дээ тий. За энэс бол одоо зөндөө дагалдаг одоо жижиг сажиг зөндөө зөвшөөрлүүд байгаа одоо бүр орон сууцны контортойгоо ч хийдэг тий. Дүүрэг хороотойгоо ч хийдэг гэл ингээл бүр жижиг сажиг бүх зөвшөөрлүүдийг аваад бид нар барилгын ажлаа эхлүүлээд түрүүн нөгөө доошогоо манайх 2 давхар суур аягээд дээшээ нэг давхар руугаа гараад ирээд ингээ барилгын ажил хэвэн явагдчихил 20 оны 10 сарын 22-нд бид нар ийм бичиг ирсэн юм аа. Хот байгуулалт хөгжлийн газар гэдэг нь бол одоо яг энэ барилгыг баталдаг газар. Одоо саяны зөвшөөрлүүдийг олгодог газар. За энэ манай тийм шийдвэр хургуулах тухай гэдэг оргил аймгийн дээрээ одоо яг утга нь бол Оросын албаны улсын гадаад хэргийн яамны одоо ингээд ийм өдрийн эсэргүүцлийн нот бичиг ирсэн гинэ. Гэтэ тэр нь ямар утгатай бид нар мэдэхгүй. Одоо тийм газар мазартай холбоотой ч юм уу те. Ийм учраас барилгын ажлын чинь гэрчлэгийг түр төтгөлзүүлж байгаа ийм тушаал гарсан. Ийм тушаалны нэг тул тэр үеийн дарган тулга гэдэг юм байсан юм байна. Ингээд ийм газрын маргааны асуудал шийдэгдтэл гэсэн байгаа. Тэ бичсэн байгаа. Газрын маргааны асуудал шийдэгдэл танаа энэ барилга барихын эрхийг чинь түр төтгөлзөж байна. Тэгэхээр төтгөлзөөд одоо байж ил гэсэн утгатай шүү дээ те. Бид нар өөрсдөө шүүхэд танцны бүр айгүй тодорхой хэлээ. Монгол улсын захиргааны иргэн шүүх байгаа шүү дээ. Тэнд ийм хот байгуулалт хөгжлийн газарт холбогдох ингээд хэрэг үүсгээд энэ болохоор юу гэсэн утгатай вэ гэхээр манай нөгөө барилгын ажлыг төтгөлзүүлсэн шүү дээ. Энэ нь одоо ямар ч үндэслэлгүй юм аа. Энийг одоо цуцалж өгөөч гэсэн ийм шүүхийн гомдол байхгүй бидний бидний гомдол. Тэгээ энэ маань ингээд дээд шат хүртлээ явсаар хагаад одоо би хуульч хүн биш учраас нөгөө энгийн үнд ойлгохоор хэлээ. Энэ шүүхийн шийдвэр юу гэж гарсан бэ гэхээр Оросын албаны улсын тэр газартай холбоотой маргааны асуудал эцэслэн шийдэгдэг байгаа. Тэгээ ямар нэг шийдвэр гараагүй байгаа учраас одоо манай энэ асуудлыг хилцэх боломжгүй байна. Тэгэхээр тэр эцэлжиж танаа энийг одоо шийдэх боломжтой л гэсэн утгатай байхгүй юу? Одоо тэр шийдэгч дараа нь захиргааны хэрэг шийдвэрээ гаргах болчоод байна. Тэгэхээр одоо хэлцэх боломжгүй л гэсэн утгатай. Ингээд одоо бид нар хүлээцтэй хүлээхээс өөр аргагүй. За нөгөө хашаагаа төгжээд байж л байгаа. Гэтэл бид нар 4 сарын 28-нд нийслэлийн засаг дарга Нямбаатарын мэдэгдэл ирсэн. Тэр нь 28-нд бичсэн мэдэгдэл нь 30-нд шуудангаар бидэнд ирсэн. Юу гэсэн гэхээр танаа газрыг одоо газрыг энд одоо бичгийн авчиргүй цуцалгаар болсон гэсэн шийдвэр. Цуцалсан биш цуцлахж байгаагаа мэдэгдэж байгаа. Мэдэгдэж байгаа. Тэрний дагуу бид нар тэгээ 5 сарын 1-нд хариугаа өгсөн байгаа байхгүй юу? Ганцхан өдрийн дотор. Тэгээд бид нар яг энэ юугаа өгсөн. Гомдлоо бүр 5 сарын 1-нд нь одоо бас нэг шалтгаан болох юм болов уу гэж 5 сарын 1-нд нь хаана өгсөн гэхээр нийслэлийн маргаан газрын эрхийн маргаан таслах зөвлөл гэдэг юм байдаг юм байна. Яг ингээ хууль уншсан чинь 23 онд ийм зөвлөл байгуулад 24 оны 1 сарын 1-нд хэрэгжихээр уулын тэр хууль нь байлаа. Тэгэхээр энэ газар нь ийм учиртай гэдгээ ингээд 4 нүр бид нар ингээд бүх одоо өөрсдийнхөө амны дагуу ингээд юмнаа бичээд нөгөө олон зөвшөөрлүүдээ хавсаргаад ингээд өгсөн байна. За тэгээ энэ маргаан таслах зөвлөлийн дагуу биднэрт одоо ямар үйл ажиллагаа явуулах вэ гэхээр сонсгол явна манай газрын тухай тий. Энд ч одоо цуцлах ёстой муу цуцлахгүй одоо бид нар ингээд хамтар сууж байгаад ярилцаад тэгээд нэг шийдвэр гарах гэдэг нь шүү дээ. За тэгээд ингээд 5 сарын 1-нд хугацаанд нь бид нар гомдлоо гаргацсан учраас бас дахиад 50 хүлээгээл сууж байгаа шүү дээ одоо дараагийн юм ирэх. За тэгээд тэр нь болохоор би он сарын явж байгаа буруу ярьж магадгүй шүү. Яг бидний бичиг өгсөн өдөр болохоор 5 дахь өдөр байсан. Тэгэхээр 5 сарын 1 өмнө бидтэй. 5 сарын 2 байна уу? За 2. 4-нд бид нар бичиг ирээд 4-р өдөр нь ирсэн үү? Би 4-р өдөр он сарын 4-р өдөр бичгэнд ирээд 5 дахьд бид нар бичгээ өгөөд ингээд амралтын өдөр болчихж байгаа шүү дээ. 5 дахьд бид нар бичгээ өгөө орчихж байгаа. 30-нд бичиг ирээд нөгөө мэдээлэл ирээд бид нар чинь нөгөө хариугаа явуулчаа сонсох ажиллагаа хүлээж 5 сарын 1-нд ийм захирамж гарсан гинэ. Барилгын байгууламжийг буулгаж газар чөлөөлөх тухай. Гэхдээ энэ бичиг чинь биднэрт ирээгүй штэ гэсэн чи танах руу явуулсан. Гэдэг аахгүй. Одоо тэр нь шуудангаар явж байгаа. Шуудангаар яваад буулцны дараа танарт очих юм байна. Шуудангаар яваад энэ нь баг биднэрт 4-нд илүү 5-нд ирсэн. Нөгөө шуудан нь ингэж яв төрж бодолж явсаар байгаа надаас хаяг маяг гэж байгаа. Тэгээд ирээгүй юм гэсэн чинь маа гэдэг ингээ өгж ийн л доо.
Тэгээд юм захирамж гарсан. Тэгээд би тэр үед өмгөөлөгчдөг очсон. Ямар үндслээр буулгаж байгаа гэсэн чинь танахыг буулга гэсэн энэ дээд шүүхийн 3 шатны шийдвэр гарсан гэж тайлбарлаж байгаа байхгүй тэр хууль чинь. За. Эцэлсэн болж таарч эцэлсэн, тийм. Танаар тэр шүүх болтон олдсон юм. Үгүй манай нөгөө түрүүний яриадсан бидний гомдлын төтгөлзүүлсэн актанд бид нар гомдол гаргасан тэр нь боломжгүй гэсэн ямыг одоо дээд зүгээр яваад шийдэгдсэн гэж тэр хүмүүс ойлгож штэ. Одоо хуульч бол энэ тогтоолыг огт уншаагүй хүмүүс шүү дээ. Одоо энэ манай нэр бахаар баг гаргаад байгаа юм мэдхгүй бод тэгээд. Тэгэхээр нь манай хуульч ингээд одоо хуулийнхаа дагуу тайлбарлаж байгаа чинь эн чинь тэр нөгөө төтгөлзүүлсэн акттэй шийдвэрт гаргасан манай өгсөн гомдол ингэж гарсан. Наад дээр чинь нэгч барилга буулгах гэсэн шийдвэр гараагүй, нэгч газрыг чөлөөлөх гэсэн шийдвэр гараагүй. Зөвхөн тэр актны тухай шийдэх боломжгүй маргаан дуусаагүй байх гэсэн юм байгаа. Гингүүд за бараг л тэгээд дээрэс нь бид нар та нар одоо энэ бид нар өөрийнхөө өмчийн газар дээр зөвшөөрөл авах барилга барьж байгаа. Барилгыг нураахын тулд барилгыг албан буулгахын тулд газар нь цуцлагдсан байх ёстой. Газар цуцлсан захирамжаа аваад байхгүй. Захирамж одоо гарна гэсэн. Тэр хүмүүсийн бүх амаараа ярьсан бид нар рекорд тэгээд бичлэг хийгээд авсан. Тэгэхээр газраа чөлөөлөөгүй захирамжаа гаргаагүй байж барилга буулгахын захирамжаас гаргацсан. Энэ ингээд яг хуульч хүмүүс бүгд ингээд хуулийн багууд ярихаар бүх юм процессын алдаатай ингээд явагдаад байгаа байхгүй. За тэгээ энэ бичиг нь яг одоо тэгэл нөгөө цагдаа нараа дагуулад ирсэн штэ. Банк цагдаа нарын хамгаалтанд ор нөгөө хуульч нь хүртэл. Тэгээ цагдаа нь болохоор за одоо та энийг яг одоо өөрөө гардаа тавьчлаа шүү гарын үсэг зур гэдэг. Одоо тэр үед нь гардаа тавьчихж байгаа юм заа. За ингээд бүтэн цаа өдөр болсон. Тэгээ нэгтгэд уулзыг яваад өгсөн. За тэгсэн чинь амгалан гэдэг дараа нь ирсэн. Тамгын газрын дараа нийслэлийн засаг даргын тамгын газрын дараа. За тэр хүн болохоор юу гэж хэлсэн гэхээр танаа барилгыг одоо албан буулгах гэж байгаа. Одоо юу ч бичиг баримт байхгүй албан буулгах гэж байгаа. За ямар үндслээр гэж бас нөгөө манай хуульч хэлсэн ч дээд зүрхийн шийдвэр гарсан гэл яг нөгөөдгөө ярьсан. Тийм нөгөөдгөө ярьсан. Тэгээ манай хуульч энэ ийм үндслэлгүй ингэсэн гэд би хүртэл бүр хажууд нь баг орилоод ярьж байгаа гарч байгаа да. Чи захирамжаа уншаач гэд би ингээ орилоод байгаа. Тэгэнгүүт баг өмгөөлөгчийг эсрэг загнаж байгаа. Чи хэн бэ? Өмгөөлөгч хүн байж бити хүмүүст худлаа мэдээлэл тараагаад бай. Чамаг ямар байгууллага тарьяал тэрийг уншсан та нар ямар байгуул нөгөө ямар юу гэдүүлээ өмгөөлөгчтэй холбоо нэг байгууллага байдаг шүү дээ. Одоо өөртөө нэг хуулийн фермд хамаардаг. Тэрэнд чинь чамаг яана гэсэн блэ өгөнч гэлөө хариуцлага дурдж гэсэн. За тийм. За тэгээд газар эзэмшиг гэрээг хүчингү болгож газар эзэмших эрхийг дуусгуулах дахиад Нямбаатарын захирамж байгаа. Гэхдээ энэ хизээ нэ. Энэ яг араас нь яг 7-нд гарсан шийдвэр юм байна. Захирамж юм байна. Тэрийг тэр нөгөө 9-нд гар утсаар үзүүлээд бид нар цаасаар аавна гэсэн чинь нэг хүн явуулаад авчруулчих шиг болсон. 5 сарын 6-нд бид нар захиргааны иргэн шүүхэд давхар гомдлогдсон. Ёо хэрэг үсгүүлэх гээд хүсэлтэд өгсөн те гомдлоо тийм хүсэлтэй гэдэг. Энэ юу болоод байна те? Араас нь ингээд шууд араас нь юмаа нөхөж хийжээ нэгт. Энэ нөхөж хийдэг аргыг бол мэднэ л те. Бид нар өөрсдөө ч гэсэн иймэрхүү юм одоо ийм золиосонд явж ирсэн. Дандаа араас нь бүх юмыг нөхөж хийдэг. Урчиж ирээсээ хийхгүйгээр араас нь нөхдөг. Процесс нь дагуулаа явуулахгүй те. Хуулийн дагуулаа. Дээрээс нь юу гэдэг чи хүний өмчийг одоо ингээд нураах гэж байгаа юм бол хүний газрыг ингээд цуцалж байгаа юм бол энэ хүмүүсийн хохирлыг барагдуулна гэсэн нэг ч үг үсэг яриаггүй шүү дээ. Тийм. Эхлээд хохирлоо барагдуулах, эхлээд одоо юу гэж чи хүний өмчийг авчиж авах бол тухайн хүний хохирлыг барагдуулах хэрэгтэй тийм хангах хэрэгтэй. Тэгэхдээ яг саяны ойлгосноор бол хамгийн түрүүний шийдэх асуудал нь тэр Оростой холбоотой тэр маргаан гэх юм уу юу гэдэг. Тэр нь тодорхой болоогүй л байгаа юм шүү. Тэрийгээ эсвэл тодорхой болгоод тэр нь Оросд байх ёстой байна гэдгийг гаргаад энэний дагуу танаа газрыг цуцалгаас өөр аргагүй гэдэг юм уу те. Тийм. Одоо энэ ямар үндслээр дуусгар болгосон одоо.
Нөгөө дээд шүүхийн шийдвэрээр л үндэслэсэн. Нөгөө тэр чинь зүгээр л та хэдийн өгсөн гомдлын дагуух шийдвэрээстэй зүгээр түтгэлзүүлэхтэй. Өөрөөр хэлбэл хаашаа хөдлөхгүй гэсэн үг шүү дээ. Бүх юм яг байрандаа байна гэсэн хөлдөөл гэсэн үг шүү дээ. Зарцаагаад. Тэр чинь барилгын ажиллаа хийхэд төр зогсоол гэсэн утгатай шүү дээ энгийнээр. Тэрнээс барилга битгий барь танаа зөвшөөрлийг цуцаллаа гэсэн юм бол биш шүү дээ. Энд чинь хураалаа гэдэг шийдвэр бол гараагүй шүү дээ. Гэхдээ тэгтээ сони би гайхаад байна шүү дээ. Энэ бүх юм биш дээ. Бүгдээрээ за 17 он гэсэн бол 17 онд бол хин засаг өрж ирсэн. Ямар намын засаг өрж ирсэн. 17 оны газрын гэрчлэгээ нөх манлаа гэж хүн байна. Тэгээ нөгөө энэ дэр чинь засаг даргын нэр мөрн байх. Энэ дээр нэг юм тодруулж байна. Яг 16 онд чинь нөгөө Батүл дарагч байсан лөө. 16 онд Батүл байж байгаад 16 онд буугаад тэгээд хин нөгөө суу нөгөө Батүл болдог. Суу Батүл. Тэгээ суу байсан үе. Энэ ингэж шүү дээ одоо давхардуулаа олгосон гэх юм. Харин тийм. Энэ одоо ямар очтой. Тэгэхээр энэ өмнөх та хэдийн гэрчлэгэн дээр болохоор яг альбасаар бид нар тэгээд одоо би түрүү хэлсэнтэй одоо жишээлбэл энэ газар дээр одоо хамгийн энгийнээр бүр хууль мойл олон долоо хүний толгой эргүүлэхгүйгээр нэг юм хэлээ. 94 оноос хойш энийг хүн ингээд өмчлөөд юм уу эзэмшээд одоо тэр ингээд юм үйл ажиллагаа явагдаад байна. 17 оноос хойш бас манайх 20 он хүртэл явагдаад байна тий. 20 он хүртэл одоо жишээлбэл 20 оны бараг дуусгаж хахад нэг хүн гомдол гаргаад байна шүү дээ. 94 оноос 20 он хүртэл хэдэн жил вэ? Энэ хугацаанд ингээд хүн ингээд үйл ажиллагаа явуулаад байна шүү дээ. Одоо нэг хүн ингээд тэндээс бизнес хийгээ мөнгө олоод байна. Тэгээд давхарцсан эзэн яад гомдол гарахгүйсэн. Тэгэхээр энэ хараа ер нь эдрий яриад байгаа энд бичсэн бүх юм одоо шүүхтэр нотлогдоод одоо ингээд шийдэгдэх асуудал биднэрт маргаан үсцэн явж байгаа. Би зүгээр одоо миний хамгийн гомдолтой юм бол би социалист улсад амьдраагүй, би хилмигдүүлэлтийн орчинд амьдраагүй. 5 сарын 9-нд болсон тэр процесс бол бүр үнэхээр амар аимшигтай байсан. Бүр үнэхээр аимшигтай байсан. Бүр ингээд одоо тэр хүний бүр амаараа ярьсан бичлэгүүд нь байгаа. Бараг эдэртэй яриад явахгүй хинээ бараг цагдаагаа дуудаад надуулаа холдуулаад бараг ингээд түрээд надад нураагаа аач гээд холдуулаач гээд ингээд чирээд зодон болдог чинь бас цагдаагаас болсон. Яасан гэхээр бид нар одоо баг 4-5 эмэгтэй байгаа шний ганц хоёр ихтэй. Бид нар одоо ямар ч цагдаагийн өмнө хүчин мөхсдөн тэднэрт зодуулаад маргаан гаргаал одоо ингээд бид нар хуйлд бус юм биш учраас бид нар тэм жүжиг тоглох шаардлагагүй. Тэр нь цохиж нүдүүлээл тэнд ингээд ах шаардлагагүй. Яа харахгүй ингээд бүх тийм дотор байсан машин техникийн маань чирээл ингээд тэгсэн чи бид нар яач чадахгүй байсан. Тэгээ сүүлдээ бүр экскаватор шууд нураад эхэлсэн байхгүй юу. Тэгэхээр нь барилгын юм хашааны завсраар нурааж байгаа бичлэгээ аваад баримтжуулъя гэсэн байхгүй юу. Ядаж бичлэгийнхаа юу зургийг авчия гэд ингээ ойрсон чи бид нар чинь түлхээд ингээ тэгээд тэр юм чинь болсон байхгүй. Тэрнээс бид нар ингээ цагтаа нарыг дийлэхгүй штэ. Дээрээс нь өшөө яг одоо манайхыг цуцал гэсэн үнэхээр тэр хүнд шүүхийн шийдвэр байсан бол тэр хүн тэгж явж явах шаардлага байхгүй. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ажиллагаа аль биенийг хийгээ явчихна. Би маргалдаж чадахгүй те эн чинь шүүхийн шийдвэр нана чи холд гэхэд бид л холдгол явна шүү дээ. Ийм юмнууд байхгүй учраас энэ хүмүүс зүгээр жүжиг тавьчин тийм юу ч юм хууль мэдгүй хүмүүст зориулж шүүхийн шийдвэр нь гарсан бичиг баримт хуурамчаар үлдсэн. Гэхдээ ямар сайхан ингээд ийм давхар ингээд хуульч төрчсөн иргэн намааг ингээд амар толгойн маань нилээл ингээд байлгаад байгаа тий. Одоо жишээлбэл ойлгох тийм байгаа тийм. Ярьж байгаагаар бол би ингээд амар даварсан хүн байна штэ. Хүний газар дээр юм барьчлаа. Шүүхийн шийдвэр гарч чадхад юм хураалахгүй байна. Дээрээс нь энэ олон үн цаасыг би хуурамчаар үлдсэн байна. Тэгчээд би өөдөөс нь миний бичиг баримт байштай гэдэг ингээд өөдөөс нь тайлбарлаад хахад айгүй сайхан сэтгэлдээ намайг илээл за зүгээр нураалгах чагаа гэж зогсох хүн мөн үү те ийм аимшигтай хүн. Тэгэхээр энэ бүх процесс нь ингээд худлаа гэдэг нь бүх зүгээр энгийн логикоор ойлгогдож байгаа байхгүй юу. Тэгээд захиргааны эргийн шүүхэд ер нь хуулиараа бол хэрэг үүссэн бахад тэр маргааныг эцсийн шийдэл энэ хүн захирамж гаргасан ч байсан. Тэрний дуусны дараа тийм бид нар яг бас өгчөөд тэрийг бас нөгөө шүүх хүлээж авахгүй байж болох юм байлээ. Хүлээж авахгүй бол бас тэрний дараа нурааж болно те. Тэгэхээр шүүх хүлээгээд авсан шүү гэдэг бичгээ би ингээд бас үзүүлсэн байхгүй юу. Тийм шүүх чинь ингээд томилогдсон ингээд шүүх чинь туслахтай нэг хэмжлийн хувийг хөргүүлж байна хариу тайлбар гаргуулна. Энийг одоо ингээд ийм гомдол ихээр хүлээгээд авсан шүү гэдэг ингээд Нямбатарт 1% өгсөн гэд би ингээд энэ нөгөө юунаас нь авсан байхгүй хуйлж авсан байхгүй тэндээс нь.
Тэгээ ийм юм байна гэсэн чинь тоохгүй байгаа юм. Одоо эн чинь зүгээр хараа бүр хууль зөрчөөд байгаа үйл биш зүгээр дээрмийн үйл ажиллагаа. Тэгээ хүнийг бүр ингээд бараг ингээд хүмүүсийн гар хөлийг барьж байгаа шууд оруулаад цагдаатай нь ингээд тий. Одоо зөндөө олон өмгөөлөгч хэлж байгаа цагдаагийн байгууллага хүртлийн тухай зөрчиж штэ. Тийм. Аха. За тэгэхээр одоо ерөнхийдөө энэ мэт хэрэгүүд ер нь бол давтагдах хандлагатай байгаад байгаа шүү дээ. Тийм. Ер нь бол одоо энгийн болох гэдэг байх шиг байна тийм үү? Энгийн бол. Тийм. Бид нар ингээд тийм дасгах энэ ягаад хотын захиргаа гэж яах вэ? Тийм. Нийслэлийн Энд дээр шүүхийн нөгөө анхаш нийслэлийн захиргааны анхан шатны шүүхийн нийслэлийн засаг дарга бөгөөд хотын захирагч Нямбатар Танагийн хүргэсэн мэдээлэл энэ шүүхээс хандж байгаа шүү дээ. Энд дээр ингэж бичсэн байгаа байхгүй. Нийслэлийн засаг дарга нь шүүхэд маргаантай байгаа актер шийдвэрлсэн асуудлыг албатан хэрэгжүүлж байгаа бол энэ нь шүүхийг үл хүндэтгэсэн. Улмаар шүүх таслах ажиллагаанд тодорхойгүй байдал үүсгэсэн. Иргэн хуулийн эрхээдийн шүүхэд мэдүүлэх эрхийг хүндсэн зэрэг үр дагавар үүсгэхээр байгаа тул шүүх уг асуудлыг эцлэн шийдвэрлэх хүртэл шүүн таслах ажиллагаанд хүндэтгэлтэй хандаж тодорхой үйлдэл гарахгүй байх нь зүйтэйг үүгээр мэдэгдэж байна гэдэг ингээд засаг даргад Монгол Улсын шүүхээс ингээд бичиг очсон юм биш үү? Шүүхийн шийдвэр гэсэн үг шүү дээ тийм. Та байж зогсгээд шийдвэр түр ирсэн байхад яа бүр зогсгийг одоо түр байж байгаа ч гэж байгаа тийм тийм. шүү дээ. Шүүхээр таслаад ажиллагаанд хүндэтгэлтэй хандаж тодорхой үйлдэл гарахгүй байх гэж шүү дээ. Одоо энэ таны одоо тэр хашаа байж юунд хөрөнгөд ихгүй халдаж болохгүй шүү гэдэг ингээд. Тийм тэгээд энийг бас цагдаад болгосон байгаа байхгүй юу адилхан ингээд те одоо цагдаа нь хамгаалаад байгаа учраас тэгэхээр ингээд шүүхээс дэше гарсан байна. Тэгээд хамгийн гол нь өөрсөнд нь мэдээж эн чинь албан тушаал харж байгаа юм чи тамга нь байна те. Одоо гарын үсэг зурх эрх нь байна. Тэнгүүд өөртөө энэ бүх зөвшөөрлийг бид нар ямар их урт хугацаанд ямар ихтэй одоо зураг энэ чинь энэ зөвшөөрлийг олгосон учраас барилгын зураг гэдэг чинь бас маш үнэтэй байдаг. Энд өчнөө хөрөнгө оруулалт энэ зөвшөөрлүүд гарсан учраас хийж байгаа шүү дээ. Хэрвээ гараагүй байсан бол бид нар гартал нь хүлээгээд хөрөнгө оруулахгүй байж байгаа. Ерөнхийдөө хүлээгээ суудсан тийм үү? Одоо шүүхийн нөгөө нэг газрын асуудлыг хүлээгээ суудсан. 20 оноос зүтгэлзүүлсэн байсан. Тэгэхээр та хэд бол ер нь бол тэр шийдвэрийг зөрчөөд дахиад барилгаа үргэлжлүүлж бариагүй юм биш. Зүгээр л яг цоочтойгоор нь байж исэн тийм. Зүгээр л яг тэгэл байж исэн. Тийм яг нь тэр хүртэл барьсан ажиллагааг яриадахгүй би. Энэ олон зөвшөөрлүүд гарсан учраас бид нар барилга хийж байгаа шүү дээ. Тэгэнгүүт зөвшөөрөл одоо та хэд бол өөртөөхөө яг нөгөө шүүхийн шийдвэрээ хүндэтгээд тий? Иргэний үүргээ биелүүлээд гэсэн үг шүү дээ. Аж ахуйн нэгжийнхээ үүргийг биелүүлээд хүлээжсэн байх нь шүү дээ тий. Тэгээ яагаад гинт ингээ хотос гараад ирв? Ингээд харан ингээд энэ хүмүүст энэ газар хэрэгтэй байсан байна. Хизээ хэрэгтэйг мэдсэн юм бол. Үгүй тэгээ гинт мэдээд ингэн гэж баймаргүй. Тэгээ үгүй гинт мэдсэн байсан ч одоо энэ шөнөөр ингээд бүр ингээд ирж ажиллаж байна. Хаг бүтэн сайнгууд тэр одоо энэ хууль бус ажиллагаанд төрийн албаагч нь ажиллаад ш. Хаг бүтэн сайн ч болтоод бидрийг дуудаад. Хамгийн ойлгомжгүй нь юу л байна л да наач одоо жишээ нь юу гэдэг. Нөгөө шүүхийн шийдвэрийг зөвшөөрлөл гараагүй. Маргаан нь эцэлэгдээгүй. Тэгэхээр энэ нөгөө шүүх засаг дарга гэдэг нэг юм хоёр байгууллага хоорондоо зөрчилдөд шүү дээ энэ дээр тийм Монгол Улсын шүүхийг үгүйсгэж чинь гэсэн үг шүү дээ нөгөө байгууллага. Тэгээ энэ чинь нөгөө нэг одоо юу гэдэг захиргааны дээд байгууллагууд шүү дээ тийм хоорондоо энэ асуудлаар бичиг солилцох, мэдээлэл солилцох тийм ойлгомжтой байж болно. Ер нь тэгээ бас нэг хуулийн хугацаа гэж байгаа шүү дээ. Ямар ч юм. Одоо бид нар хүртэл нэг албан байгууллагад бичиг өгчөөд за тэд хоногийн дотор хариугаа өгөөрэй, хариугаа өгөөл дахиад нөгөөдг нь хариугаа өгөөл дахиад хариугаа өгөөд байсан ч хүлээж л байдаг шүү дээ, тийм. Тэгэхэд бид нарт одоо ерөөсөө ямар ч юм чөлөө өгөхгүй байгаа дээ ерөөсөө нэг өнөөдрийн шийдвэр гаргаад маргааш нь нураагаад ч юм тийм. Тэгээ бас хамгийн байж гэдэг хахад нураа. Тэгээ хамгийн юу нь хараа ингэж байгаа тийм. Зөвшөөрөлтэй газар дээр зөвшөөрөлтэй баригдаж байгаа барилгыг нураахын тулд тэгээ бидний одоо хөрөнгийг талаар нэг ч үг тухайн үед яриаггүй мөртлөө төсвөөс 1 тэрбум 398 сая гэхээр баг 1.4 тэрбум төгрөг байгаа сте. Энийг буулгахад зарцуулж байгаа байхгүй. Одоо энэ буулгахад ер нь өмчтөө хүмүүс одоо энэ дээр нэгдэж дуурах тийм шүү дээ. Ер нь дараа нь өөрөө нэгдэж дуурахгүй тулд эн чинь хууль бус гэдэг мессежийг л өгж байгаа байхгүй юу? Ер нь тийм. Ер нь зүгээр яг эд сошиалар ажиллая гэдээ бодож байгаа л та. Гэхдээ ер нь нийгэм бас ингээд нөгөө өөртөө мэдлэггүй штэ. Хууль бус юм бол засаг даргын тамгын газрын ажилд ирж нураадгүй маа гэдгийг одоо сайн мэдэж авах хэрэгтэй. Тэ? Одоо ер нь энэ кейсээс хүмүүс аюул хэмиг ойлгож авах хэрэгтэй. Цагдаа хизээч одоо юу гэдгийг хувийн хамгаалтын албаны шиг ингээд
засаг даргын захирамж гарсан гэдгээр хүний эзэмшлийн хашааг хамгаалаад биднээс нь хамгаалж явахгүй шүү дээ тийм. Ер нь бол энэ дээр ингээд амар эмзэглэж юм л да. Мафл харагдаад байна л да. Шүүхээс байж гээд ингээд тогтоол ирсэн байгаад шүү дээ. Ер нь бол Нямбатар гэсэн чинь ийм бид нар Нямбатар одоо засаг дарга тийм. Урд нь ямар албан тушаал хийжсэн бэ? Өөрөө хуулийн сайд байсан шүү дээ. Хуулийн багш байсан сургуулийн багш байсан. Өөрөө хэрэгэлзээтэй юм. Тийм үү. Ихцүүч мэрэгчлээ гэж одоо академи дээр байгаа шүү дээ тийм. Ихцүүч мэрэгчлээ. За тэгээ хууль зүйн сайд байлаа. Усын хурлын гишүүн байлаа. Засгийн газрын гишүүн байл. Ингээд байгаа мөртлөө ямар ч хууль нөгөө хуулийнхаа дээгүр гიშгэлээ шүү дээ тийм. Хууль одоо хуулийн дагуу үйл ажиллагаа явуулахгүй байна тийм үү. Ер нь бол хуульгүй болчих. Ер нь хараад байхад зөвхөн энэ кейс дээр ч биш. Ер нь одоо ингээд гарч байгаа шийдвэрүүд дээр ер нь иргэд их бухимдалтай байгаа шүү дээ. Дандаа нөгөө түрүүний хэлдгээр араас нь захирамж нь гараад. Араас нь эхлээд үйл ажиллагаа нь явагдаад. Би нөгөө Нямбатрыг анх засаг дарга болох процессын санаж ин л да. Сумья базар байжгаад ногоон автобусны хэрэг гараад тэгсэн. Нийгмээр боо юм болсон шүү дээ тий. Тэгээд Сумья атар ялч аргагүй ажиллаа өгсөн. Тэгсэн. Тэгээд тэрэн дээр ингээл улс төрийн хариуцлага хүлээлээ бла бла ингээл уянгалал явж байгаа. Гэхдээ ардын намын өдөртөх зөвлөлийн гишүүн одоо л баг байсаар л байгаа. Тэгээд Нямбатар ажлыг авсан. Аваад хамгийн анхных нь гарын үсэг нь нөгөө ногоон автобусыг хүлээлтсэн гарын үсэг зурсан байхгүй. Амар ичүүртэй. Нөгөө Сумья газрынхаа асуудал орсон гинт хэргийг зөвшөөрсөн. Тий. Энэ ингээ ногоон автобусаа бид нэр ямар ч асуудалгүй мөнгө төгрөг өгсөн. Автобус авцсан засаг дарга Нямбатар. Тэнгүүд бид нар энд ингээд шүүгээд за ингээ баг хариуцлага тооцоод байна те. Ингээ сайжирч ийн гэж бодсон чинь дараагийн хүн гарч ирснэ. Нөгөө Godfather дээр гардаг шиг нөгөө гинт хэргийн нөгөө юуг ингээд байхгүй цэвэрлэлдэн шүү дээ те. Хүн нэргийг яг ийм болсон байхгүй. Энэ хүн яг эхний гарын үсэг бүр яг тийм байсан. Тэгэхээр энэ хүний дараагийн гарын үсэг нь юу болж ирж байгааг бид нар харж шүү дээ. Эсвэл энэ хүн амар юм одоо нэг юм амар одоо юм хүч түрээл ийм одоо нэг хууль бус гэхээсээ илүү ингээд хүмүүсийг зовоож байгаа хүмүүсийг ингээд дарамтлаж байгаараа кайф авдаг юм уу? Одоо энэ бол ингээд зүгээр би ингээд ярихад би бол хүлэн одоо зайлшгүй тохиол би хүлээж авахгүй гэж эсэргүүцэх хүн биш шүү дээ. Биш байгаа зү тий. Зохицуул зогцчих нь. Хуулиар явбал ямар ч асуудалгүй одоо ингээд үнэхээр одоо юу гэдэг уулсыг оронд хэрэгтэй гэдэг одоо би үгүй гэдэг одоо тэхгүй байгаа зү дээ. Тэгж яхад ингээд хүч түрээ тийм хохирлгүй байх ёстой шүү дээ. Одоо 5 жил тэнд байгаа банкны хүүтэй мөнгө өглөөд байна. Дээрээс нь тэр олон хүний цаг зав хөдөлмөр бидний олон жилийн бас хөдөлмөрийн юм те. За тэгээд за нэг тэр мөнгөөр тооцох юм жаагүй. Гэхдээ ер нь ингээд хүнтэй тохироо хийгээд хил хамгүй ингээд ажиллаа нь хууль журмын дагуу ивэл энэ хүний өөрийнх нь карьер нь ч гэсэн одоо зүйл ах хэвээр тэ хүмүүсийг эсэргүүцэл нэрвдэд байхгүй. Тийм санаа зовхоо болчихсон хэмжээнд хотын захиргаа очсон байна гэж юу харж болохоор байгаа үстэй. Шүүхийг тоохгүй тийм үү? Шүүхийн дараа хотын хаан болчихлоо шүү дээ. Одоо за жишээ нь нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хурал харьцаа олон намын харьцаа ямар байдаг вэ? Сая 90 50% хүрээгүй шүү дээ. 10 сарын сонгуулиар. Мэдээж тэрийг тооцоогүй шүү дээ. Гэдэг асуулт. За дараа нь 45 мандат эрс хамаагүй хийсэн сонгуулийг тийм 40 ардын нам байгаа. 5 гарсан нам байгаа. Хоёрдуул юм тийм. Бүх шийдвэр ардын намаар гарч байгаа юм шүү дээ. Хотын захиргаа хаалттай хийсэн хурлаа. Тийм үү. Тийм тэр чинь ингээ бид нар та нар ингээ ил тоод байх хэрэгтэй шүү. Тийм үү. Яг одоо нийслэгийн төлөө батлах хэрэгтэй шүү тийм. Ингээд маш том асуудал байгаа шүү дээ энэ хотод. Тэгсэн чинь тэр ажлаа хийхдээ хаалттай ичж байгаа байхгүй. Тэнгүү за баг за 17 8 оны Монгол улсын төсөвтэй адилхан маш их төсөв суулсан шүү дээ тий. Төсөвтэй адилхан хэмжээний мөнгө хотод суулсан шүү дээ. Тэгсэн. Тэнгүүд нөгөө засгийн газрын гишүүн хэрэггүй тий. Хууль зүйн сайд мэд ямар ч хамаагүй гээд шууд ерөнхийдөө бол нөгөө нэг Монгол улс ч 3.4 сая хүн амтсан шүү дээ. Тэр тал нь хотод байгаа тий. Баг Монгол улсынхаа хаан болж гин гэсэн үг шүү дээ. Ер нь үү тий. Томынхаа хаан ерөнхийлөгч байдаг бол тий. Ерөнхий сайд засгийн газар тий. Одоо бол засгийн газар болчиход байна шүү дээ. Улсын хурал биш. Уг нь бол бүх юмны дээр хууль буюу хууль батлах улсын хурал байх ёстой шүү дээ тий. Одоо тэгээ хэдүүлээчсэн улсын хурлын чуулганыг харахад ер нь тэгэл тоймыг харахад засгийн газрын тэргүүн нь улсын хурлын гишүүнэ. Ер нь бол яг хоо эдгээр ингэж харагдчих. Миний бодлоор нөгөө уламжлалт дарга буюу сошиалор нүдэж буруутан болгож харуулад
нийгмийг дурхаад тэгээд бид нар зөв юм хийж байгаа гэдэг дүрг дандаа гаргадаг шүү дээ. Юу дандаа тэгж харагдах гэдэг. Гэхдээ яг цаана юу болдгоо гэхэлээ дандаа энэ процессын асуудал. Нөгөө тал нь үгүйсгээгүй зүйл байхад шүү. Тэгээд бүр процессын асуудал зөв явуулчаал гэж бид нар одоо нөхөн олгороо аваад харамсалтай ийм бичих газраа дэрэмдүүлж за ялангуяа бидний нөгөө яриад байдаг хямчт. Хямчтай бүлгийнхэн болохоор юу гэсэн бэ гэхээр 10 жил 20 жил балгас байлаа гэж бичүүлж байгаа байхгүй юу? Тэгээ өнөөдөр бид нар тэгвэл баримтыг харлаа 5 жил болж байгаа шүү дээ. Гэтэ биднээс шалтгаалаагүй. Бид нар балгас байлгаагүй. 10 жилийн өмнө 20 жилийн өмнө би тэнд юу байсныг би мэдчихэж байгаа байхгүй юу? Ягаад би орж өөрчлөлдөг байсан учраас тийм юу байсныг мэдээд. Тэгээд хямчтаар одоо тэгж бичүүлж байна. Тэрнийхээ араас нөгөө юмудаа хийж байна. Тэр процесс хийж байна, харлуулдаг процесс хийж байна. Энэ хүмүүсийг за бараг л та нарын чинь шүүгч давилгал өгөө, газрын албаныханд давилгал өгөөд одоо энэ зөвшөөр гаргадаг хүмүүст давилгал өгөөд энэ газрыг авсан байна л гээд одоо шуугаад байгаа шүү дээ. Үгүй тийм юм шуугаад байгаа тий. Өөрөө бол тэр хүн амаараа би энийг харин үйлдвэрлээд байгаа. Тэгээд захирамж гарсан байгаа. Тэгээ хүний газар дээр дайрж ороод барьсан. Гурван жижиг үлдгч эрүүгийн ялтай байсан тий. Одоо захиргааны байгууллага нам журмаараа яагаад ажиллаа хийж болдгүй юм бол би тэрийг одоо ерөөсөй гайхаад болохгүй. Өөртөө ингэж хил ам болоод өөртөө нэгдүгээрт муу харагдуулах ямар хэрэг байд юм бол одоо зүгээр л яг одоо энэ тэр газраа бүр юу юугүй авах гээд байгаа юм байхгүй л байгаа байлгүй дээ. Тэгэхээр тэр шүүхийнхаа шийдвэрийг хүлээгээд дараа нь тэр шүүхийн шийдвэр магадгүй тэр Оросын газар нутагт хамааралтай зүйл байдаг ч юм уу тийм бол элчин сайдд нь хамаардаг газар байж их юм бол болиё гэж байгаа шүү дээ тийм ээ. Тэгээ тохиролцсон ямар ч асуудалгүй. Тэгэхэд яагаад яг тэр процессийнхаа дагуу ерөөсөө явахгүй ер нь зөвхөн энэ кейс биш ер нь бүхэл кейсийг анзаараад хахад дандаа тэгээд байгаа процессийнхаа дагуу очиагүй тэгээд одоо хүлээн зөвшөөрөлт байдаг. Үйл ажиллагаа мэддэггүй хүмүүс юм уу? 50% хүрээгүй сонгуулийн үр дүнд юу болж байгааг гэж одоо энэ хүмүүс анхаарах хэрэгтэй. Та сонгуулаа өгөөгүй учраас хин засаг дарга болчихвоо тий. Тэгээд үндсэн хуулийн дээр аяг тодорхой бичсэн байна шүү дээ. Нутгийн өөрөө удирдах ёс. Тэр төв засгийн газар тий одоо засаглалтай ингээд хослуулна гэж бичиж байгаа засаглалыг. Тэгээ энэ яаж хуулийн дээр тусч ийн гэхээр нийслэлийн эрдэм төлөөлөгчдийн хурлыг иргэд сонгоод 45 хүмүүс сонгоод тэндээс хүн санал бол нийслэлийн засаг даргаыг нэрийг санал нэр дэвшүүлээд ерөнхий сайд томилж байгаа процесс байхгүй. Гэтэл энэ процесс явагдаагүй бас тий. Аюу асуудалтай. Ер нь одоо ингээ хурлын харангууд эрдэм хүрээгүү дандаа 40 ардын намын гişүн тий. Эрдэм хүү сонгуулаас гэдэг бид нар сонгуул яаж болтыг мэдэн шүү дээ. Яаж одоо нөө сүлжээгээ тижээж хин санал өгч जैन хүм залуучуудыг яаж саналыг өгүүлэхгүй байлгаж जैन тий. Энэ их процессын дараа одоо ийм гэмт хэрэг гараад нөгөө нийслэлч өөрөө маа болчихлоо шүү дээ. Цагдаа нар нь ингээд иргэдийн өмчийг хамгаалах хэрэгтэй байтал дуудлага өгтөлтэй бүр ирэхгүй. Дуудлага өгөхөд ирэхгүй ингээд үл тоож шүү дээ тий. Цагдаа ер нь шүүхийн шийдвэрийг хамгийн дөрөнд биелүүлэх хэрэгтэй байлаа үстэй. Сахин биелүүлэх үгүй юу? Шүүхийн шийдвэр Шүүхийн шийдвэр бол ер нь Монгол улсын иргэн бүгдийн тэгвэл одоо шүүхийн шийдвэрлэлд нь тавих хэрэгтэй юм шүү дээ. Шүүхийн захирамжгүй учраас шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын ажил явуулахгүй байгаа байхгүй юу? Тийм учраас нөгөө хэд нь болохоор хот талаас нь болохоор захирамжийн дагуу гэдэг байгаа. Шүүхийн шийдвэрийн дагуу гэдэг. Одоо нийслэлийн цагдаа чинь ингээ босоо удирдлагатаа ч гэсэн ер нь нийслэлийн цагдаагийн газар нь бол засаг даргатай бас давхар харьяалагдаад явж байгаа байхгүй. Тэгэхээр тэднийгээ дайчлаад байгаа. Тийм зүгээр хууль биш. Одоо тэр мафийн толгойлогчийн цэргүүд очиж байгаа. Би хамаалагч. Тэгээ өчигдөр бол яг тэр цагдаагаас нь бүр амар их цагдаа нар шүү дээ. Бүр амар их цаа юм. Тэгээд яагаад 5 өдөр яарсан? Юу н одоо өнөөдөр амжилт олсон. Тэгэхээр нэг учир байгаа мó? Эсвэл тийм бүр кинон тоглож байгаа юм шиг тийм үйлдэл үзүүлж эсвэл кайф авах юм би бүр ойлгохгүй. 5 сарын 9-ний өдөр яг яавал тэр элчин сайдны яамтай холбоо бичгийн дагуу ингээ нэг операц хийгээд нэг үйлчлэх өөр улсын эрх ашигт үйлчлээд байгаа юм шиг те. Энэ Монгол улсын иргэний эрх ашиг ямар ч хамаагүй байгаа те. Тэрс над тий одоо яг нэг сөрөг хүчний байр суурь ерөөсөө сөрөг хүчний байр суурь болчиход байгаа. Энэ чинь ингээд хувийн өмчийг хамгаалах ямар ч намын дарга нарын лидерүүдийн байхгүй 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 тий. Жишээлбэл яг нэг улсын хурлын гишүүн гарч ирэхгүй шүү. Ягаад хүний өмчийг энэ чинь бид нар чинь хувийн өмчтэй тулгуурласан нийгэм байгуулж байгаа үстэй. Хувийн өмчийг хамгаалах ёстой үстэй тэр. Тэр бүх хүмүүс чинь хувийн өмчийг чинь номер 1 ч шүү дээ. Тэгээд энэ нэг
Оросын өмч гэж саяны ягаад маргаан гарсныг зүгээр хальт дууртчихъя. Одоо бид нар ч социалист орн байсан зүйлт холбоотой улс гэж байсан шүү дээ тий. Тэр үеийн Монгол ард улсын сайд нарын зөвлөлийн нэгдүгээр орлогч арагчаа гэж хүн байгаа. Энэ хүн эдэлбэр газар эзэмшүүлэх тухай гэдэг юм тогтоол гаргаж ирсэн юм байна 81 онд. Энэ нь болохоор Ленин нэрмжит клуб байрлаж байгаа гэж байгаа. Одоо энэ Ленин клуб энэ иргэн тойрон газар тий. Энэ газрыг зөвлөлт холбоод энийг төлөө зөвлөлт социалист бүгд найрамдах холбоотой улсын элчин сайдын яамд үн төлбөр татвар хураамжгүйгээр хугацаагүй эзэмшүүлэхийг Улаанбаатар хотын ардын депутатуудын хурлын гүйцэтгэх захиргаа мөнх жаргалтаа л суулгасан байна. За энэ бол одоо ингээд социалист орны юм болсон байна. Зөвлөлт холбоод улсын үеийг гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр үед чинь манад угаасаа газрын хуульч байгаагүй одоо газар татвар юм хүн байгаагүй шүү дээ. За тэгээ 94 онд нөгөө үндсэн батлагдсантай холбоотойгоор үндсэн үйл батлагдаад үндсэн үйлийнхаа дагуу нөгөө газруудаа одоо өмчлөөд кадастр эдэлбэр газар эзэмшүүлэх тухай юмнууд гараад ирлээ шүү дээ. Тэрний дагуу одоо энэ хугацаагүйгээр энэ өгсөн энэ юмнуудаа ингээд улс чинь шийдэх ёстой болчих шүү дээ. За тэгээ эднэрт бодвол албан бичиг явуулсан баг те танах одоо энэ газраа яах юм. За энэ газраа бид нэр эзэмшнэ одоо хуулаараа бол эзэмшиж болох гээд ашиглах болоод солигдсон ш гадаад иргэн компаниуд. За бид нэр ашиглана гэх юм бол эднэр төлбөр төлнө. Одоо газрын төлбөр төлнө шүү дээ. Тэгэхээр одоо төлөхгүй тулд тэгсэн юм уу яасан одоо энэ 94 оны 3 сард энэ часраагийн тогтоол гарсан ба тэр ерөнхий сайд байсан юм байна. Газар эзэмшигчийг тогтоох тухай одоо эн чинь л бидний юм баггүй те одоо бидний ингээд шийдээд тогтоол гаргаад өгсөн шүү засгийн газар. Нөгөө газар холбооны улсын засгийн газар гэдэг нэг байгууллага. Санкт Петербург хотын дарга гэхэд бас нэг байгууллага. Энэ хоёрын хүсэлтийн дагуу Улаанбаатар дахь Ленин нэрмжит клубыг Санкт Петербург хотын мэдээлж шилжүүлж. Тэгэхээр Ленин нэрмжит клуб гэдэг барилгыг нь шилжүүлсэн байна. Одоо тэр Оросын албаны улсын засгийн газар ч биш зөвхөн Санкт Петербург хотын мэдээлэлд өгсөн байна. Ягаад тэгэхээр засгийн газар нь энэ хотын дарга нь хүсэлт гаргасан учраас тэр байшингийн энэ даргад одоо эзэмшүүлэх одоо шилжүүлчихээ. Тэгээд бид нар уг байшинг дипломат албаны үйл ажиллагаанд ашиглахгүй болсныг харгалзсан гэж. Тэгэхээр одоо манай дипломат ашиглалтанд. Тэгэхээр энэ Ленин нэрмжит клуб бол зүгээр Санкт Петербург хотын нэг байшин байгаа. Одоо эдний мэдлийн. Тийм байна. За тэгээд иргэн тойронд нэм том байсан 105 га газрын эзэмшигчийг тогтоох асуудлыг зохиох хууль тогтоомжид заасны дагуу нийслэлийн засаг дарга шийдвэрлэхийн зүйтэй гэж үзсүгэ гэж байна. Тэгэхээр зөвхөн тэр байшингийн доотлох нь одоо үлдээд бусад газрын засаг дарга нь хууль тогтоомжийнхаа дагуу шийдэгдсэн байна. За энэний дагуу мэдээж энэ засаг дарга тухайн үед ингээд олголтууд хийгдсэний нэг олголт нь л манайх байгаа шүү дээ тийм. Одоо энэ хүчингүй болгосгоо гэж шүү дээ одоо. Тийм одоо нөгөө тийм. Энэ одоо 81 оны энэ чи хүчингүй болсон шүү одоо энэгээр хэрэгж. Тэгэхээр одоогийн энэ 81 ондоо ч гэсэн тэр эзэмшсэн ингэж эзэмшүүлж байгаа ч гэсэн тогтоол байгаа болохоос одоо ингэ барьсан бичиг баримтаа байхгүй 94 онд ч гэсэн одоо хүртэл Оросын холбооны улсын гэсэн нэгч одоо энэ үнд цаасан дээр хэвлэлсэн газрын гэрчилгээ болон үйл хөдлөлийн гэрчилгээ байхгүй. Тэгэхээр тэр чинь байхгүй учраас кадастр суугааг байгаа. Тэгэхээр давхардах үндэс байхгүй. Одоо жишээ барьцах сэтгэл аюу сэтгэл төрж ил л дөө. Жишээ нь за ингээд энэ их хол явж чадахгүй даа гэсэн үнийг бол ингээд дээрлэгчтэй юм байна. Тэ? Тэр нэг авилга хороол гэдэг нэг юм байна. Тэр бол бүр одоо миний мэдхийн яг ийм нүүр бардан баримт зөвшөөрөл бол харагдаагүй дээ. Байгаа ах уу. Байгаа. Барилгын зөвшөөрлгүйгээр за би бол ингээд бас өөрөө ингээд ажил хийдэг. Тэгэхээр чи одоо нөгөө нуурын хайсан барьцаад өөрөө юм шийдэх бол өөрөө юм бас ингээд шууд үгүйсгэж байна. Шийдвэрүүд бүгд хөлбөс багсан. Тэгэхээр тэр бол яваад байгаа байхгүй. Надад харагдаж байгаа юм тэр бол. Ажил сургуулийн авчийн эзнийг зарлах юм арах уу гэдэг саяхан 7 өдрийн өмнө Твиттерээр үзсэн хараагүй юу? Хальт уншаад өнгөрсөн. Үгүй ер нь тийм их юм болоос. Тэгсэн чи доор нь химбэ гэдэг нь угаасаа л ингэж харагдчихлаа. Зүг. Тэгэхээр химбэ гэдэг нь ойлгомжтой. Гэхдээ ингээд яг ингээд ийм барьц сэтгэл төрж байгаа байхгүй юу? Гэтэ яг уу бас яг огт зөвшөөрлгүйгээр тэгж хүн амьдрах хүний одоо тэр чинь амьдрын хүний амнаас зөвшөөрлгүйгээр зөвшөөрөл нь өөрөө хууль бус байх гэдэг шүү дээ. Тийм үү?
Үгүй тэрийг Тэр нэг голын айсав гэдэг надад аягуус эмзэг хууль бос шийдвэр. тий. Зөвшөөрөл нь өөрөө хууль бос. байж болно. Одоо тэр чинь нөгөө нэг голын нөгөө айсавын тийм журам байгаа л гэдэг хууль байгаа шүү дээ тий. Хэдэн метр ойртох мордох. Одоо тэгээ туул муул дээр ингээд шавцсан зөндөө шүү дээ тий. Орон сууц цогц зөвшөөрөх самын азар байсан. Тэгээ ер нь ингээд яг юм парк гэдэг юм. ягаад яг энэ зөв голдролоороо ерөөсөө явж болтгоо юм Ер нь байна. Нямбатар гарч ирснээс хойш маш их Хууль бос шийдвэрүүд хууль гарч бус шийдвэрүүд гаргалаа. Тийм. Маш их дээрэм тонол явууллаа. За яг хоо би болохоор нэг ярмааргүй л байна. Стеж жишээлбэл цэнгэлтхийг хүчээр л авсан шүү дээ. Цэнгэлтхийг ягаад яаж хүчээр аваад тэд нар ягаад байна. Зүүн жигүүрийн нөгөө байшин байгаа шүү дээ тий. Тэр чинь хувийн өмч байсан шүү дээ тий. цэнгэлтхийг жишээлбэл хүчээр авлаа шүү дээ. Одоо эзэмшижсэн. Тэр говийг эзэмшижсэн хүнээс болоогаад авсан нийслэл авчлаа. Гэхдээ яг нөгөө мань хүн болохоор яасан бэ гэхээр тэр цэнгэлтхийн одоо цэнгэлтхийн тэр компани ба шүү дээ. Ирэх мэдлэхгүй багтаа тэр компаниг өмгөөлж хийсэн юм байна. Аа за. Тэгэхээр хамаг бүлхэн ноог нь үзэж байгаа юм байна. Тийм байна. Тэрүүгээр давгарч мань нөхдүүдийг Шантаачилсан гэсэн үг шүү дээ. шантаажсан байж таараа. Би бол тэгж хардаж байна. Зүгээр Яг хардлага тий. хардлага тий. Бариг давталгаа алгалтай. Гэхдээ мань нөхдүүд бол ер нь бол жоохон бас л хэцүү нөхдүүд л тий. Тэр нэг даваа нэм байв, олон даваа нэм нөгөө багсаар зүгээр хардаж байна. Тэгтэл ингээд дээр нь яваад Ер нь тэгээд нийгэмд ингээд сэтгэл зүйд ингээд суурийг бэлдээд байгаа ч юм шиг тий. Ингээд авчдаг юм а төр. танаа тэр ирдэг тэр дарга чинь үлээ нийслэлийн таман газар. хамаг газар. Тэр дарга жишээлбэл сайхан бас нэг имлэглүүд дайрж ороод тийм хувийн өмчлөлийн жинжлэгийн явж байгаа. Ерөөсөө Хүний ирэх юм мэдрэмж байхгүй байна тий. Гэтэ тэр тамгын газрын дарга гэдэг юм бол өөрөө хуульч гэж лээ. Тэр амарлан гээд нэг өндөр Хуульч гэж. заасан шүү дээ. Тэр Арсены тэр гараагүй шүүхийн шийдвэр үндэслээд таныг одоо хууль бос юм яасан гэдэг. Ингээд хэвлэл яриа өгөөд тэр чи одоо төрийн албаа авчих шүү дээ. Төрийн жинхэнэ Одоо- Өөрөө худлаа ирж гэнэ гэсэн үг шүү төрийн дээ. жинхэнэ албаа авчих шүү дээ. Зөв, Засаг үүрэг даргын бүтээсэн хамгийн газрын тангараг өргөсөн дарга гэсэн үг шүү дээ тий. одоо юу гэдэг нөгөө хууль биднэрт одоо үйлчилж байгаа нөгөө Тий. төсвийн мөнгөөр цалинжиж байгаа улс Нөгөө төрч биш байхгүй. улс намын Тий. юу дүүлээ? Намын Зүгээр оронтоо биш яг Биш, нөгөө төрийн улс нөгөө төрийн гэдэг хар хүн авсан шүү шүү дээ. дээ. Засаг даргын хамгийн газрын дарга гэдэг чинь одоо яг тийм байна. жинхэнэ Яг ярьж засаг байгаа шүү дээ. дарга. Худлаа юм ярьж болохгүй дээ. Улс төрчд бол угаасаа бид нар мэдэн шүү дээ. Улс төрчд Тий. худалч дээ. Тэгвэл тэр одоо хариуцлагатай албан тушаалтаа одоо ингээд шүүхийн шийд гараагүй шүүхийн шийдвэрийг ингээд яриад таныг одоо тэр Одоо хэвлэлээр ингээд хэвлэлээр ярьсан тэр хүний үг үйлдэл болгоно худлаа гэдэг нь яг ингээ баримтаар нотлогдож байгаа. Тэгэхээр тэр хүн одоо тэр хүн дээр бол өөрийгөө хариуцлагатай муухай харагдуулаад өөрийгөө ингээ ямар шаардлага байсан бол гээд би Манай гайхаад тийм байна. тогтолцоож алдагдаад хариуцлагын тогтолцоож алдагдаад байна та. Тэр үнэн зүгээр явах Гэтэ би бол тэр Дахиад дараагаараа хүний яг тэр хүний хүн дээр нь бол гомдол гаргана. Яг энэ хэлсэн үгнийхээ дагуу. Үнэхээр гомдол гаргана. хэрэгтэй. Одоо тэр хүн тэгж албан тушаалтан хариуцлагагүй үг үйлдэл хийснээрээ би бас хүн би дарга биш ч гэсэн би ч бас нэртэй төртэй хүн шүү дээ тий. Би ч өөр хүүхэдтэй хүн байна. Би доороо бас өчнөө ажилтаа ажиллуулж байна. Захирлна гэл нэг юм газрын луурч авгаа болж байна тий. Би нэг юм бичиг баримт хуурамчаар үлдэх гэмт хэрэгтэн болж байна. Намайг ингээд янз бүрээр гүтгэж яхад би ингээд бид нар зөвшөлдсөн ч байсан би хүнийхээ хувьд тэр хүн дээр одоо гомдол гаргана. Тийм. Тэгж явсан дээ. Тэгэхгүй бол хүмүүс ингээд одоо арай л хүнийг гүтгэж доромжилж бас ингэж болохгүй л дээ. Тэг хуульч хүн нь өөрөө ингэхээр хуулийн сургуулиуд нь скул юм уу адг юм уу? Скул Монгол улсын хууль нь ингээд ойлгохдохгүйгээр ингээд хуульч болгон өөрөөр тайлбарлах юм уу? Одоо ингээд бүх юмд эргэлзээ үүсч байгаа дээ тий. Тэгэхээр одоо ингээд засаг даргын дээр шүүх байдаг юм уу? Засаг даргын шүүхийнхаа дээр байдаг юм уу ч юм уу? Албан тушаалтын ингээд дураараа худлаа ирж хүнийг одоо ингээд гүтгэж болдго юм уу гэдэг ингээд энэ дотоос айгүй олон юмнууд гарч ирж байгаа хгүй. Тэгэхээр хамгийн аимшигтай нь хүн төгсөн зөвшөөрлөө одоо хөө боллоо гэж шууд цуцалждаг. Тэнд байгаа хүний хөрөнгө мөнгө яах нь хамаагүй болдно гэдэг нь хамгийн амар дээрэм. Тэгээ одоо жишээлбэл ингээд Монгол улс чинь ерөнхий сайд нь гадаадаас хөрөнгө оруулалт татна. Яадаг гэж нэг гоё юмнууд яриад байгаа шүү дээ. Төслүүд хэрэгжүүлнэ. Тэгсэн мөртлөө нөгөө зөвшөөрөл өгдөг хүмүүс нь зөвшөөрлөө өгчөөл загаал нуугаараа цацлаад ахаад гадаадын хөрөнгө оруулагч нар хөрхий бүр өөрийнхөө аж ахуй нэгжтэй үндэсний аж ахуй нэгж иргэнийг ингээд хохироож чамчаа бид нарыг яах бол гэж эргэлзээ төрөхгүй юм уу? Ер нь төрний зүйтэй. Одоо гадаад улсын аж ахуй нэгжүүд бас энэ үйл ажиллагаа явуулж байгаа шүү дээ. Энд чинь ер нь ингээд
нийгэм болон гадаад орнуудад одоо юу гэдгийг те гадаад зах зээл бүх юмд айгүй ийм сөрөг ийм юмыг одоо бид нар амар дээрэмчд Монгол улсын төрийн талбайд гараад ирсэн шүү, Улаанбаатар улсын талбайд гараад ирсэн шүү гэдэг комментиг өөртөө өгөх гээд хичээгээд байгаа юм уу? Ойлгохгүй байгаа дээ. Энэ гэрчлэгээ чи Монгол улсын нэрийн өмнөөс танд олдчихж байгаа. Өмчийг Энэ өмчийг Одоо шууд цуцалчлаа штэ. энэ хүн эзэмшдэгэ гэдэг чинь одоо энэ ч хэрэггүй болчихсон. Хэрэггүй болчихлоо шүү. Одоо өөрөө Энэ цуцалчлаа бас штэ. одоо ингээд Монгол улсын ямар ч одоо энэ юугүй бүртгэл биш болж штэ. тий одоо баталгаа биш болчихлоо шүү дээ. Тэгээ би өчтөр бас тэр засаг нөгөө цагдаад хилцсэн үгээ бас хэлээдгийн засаг даргын захирамж гараад тэрний дагуу юм үйл ажиллагаа явуулж байгаа штэ гэж хэлэхэд нь би тэр засаг дарга гэдэг хүний байнга зөв эргэн аж ахуйн чинь буруу гэсэн юм бол байхгүй шүү дээ. Тийм шүү. Тэрийг шүүх тогтоом тий. Тэгэхээр та заавал засаг дарга захирамж гаргасан. Гэхдээ тэр цагдаагийн дарга ч гэсэн хуульч хүн байгаа шүү дээ. Засаг дарганы тогтоол гарсан ойлгомжтой өөрөө ойлгосон. Нөгөө газартаа нь очиод тэр чихийг жуурч болох гэдэг байгаа шүү дээ. Та ийм юм хууль тогтоомд зөрсөн юм байна гэхээр нөгөө нь үгүй би ингэсэн гин. Тэгвэл та надад шүүгээр маргаанаар явуулаа гэд нэг бол явуулна. Нэг бол үнэхээр бас ингээ хуульчгүй юм чи юмнуудыг үзээд хууль зөрсөн байх юм бол тайлбарлаж өгчгүй. Та энэ чинь хууль зөрсөн биз дээ. Тэгэхээр одоо яалчгүй бид нар энд оролцох шаардлагатай боллоо ч гэдэг юм уу те. Монголд бол хууль биш. Даргын захирамж. Даргын бараг Тийм шүүх биш. захирамж байдгаа бараг амаараа гаргасан авиа олгоно нь зөв болох гэдэг шүү дээ юм бол тийм. Тэгээд нөгөө хүн бол ерөөс амнаасаа бүр ингээ юу ч хамаагүй авиа гаргаж чинь тийм. Уул нь ийм хариуцлагатай алба хийж хашдаг хүн амаараа авиа гаргахдаа маш хариуцлагатай хэрэгтэй. Бүр өстой бараг хүн бодохгүй явдаг бол тэр хүн бараг 3 бодчихж шийдвэр гаргах хэрэгтэй. Тэгэхээр энийг би бүр ингээд хүмүүс энийг үздэг, сонсдог бол одоо нэг чи фэйсбүүкээр цэцдэг л. Энийг юу н ингээд хүмүүс одоо бид нар бүгд хуульч байгаа албагүй ч гэсэн одоо өөрийнхөө өмчийг хамгаалахын тулд одоо бараг сүлдө хуульч болж байна те. Ингээд хууль арай хуульч болоогүй л гэхдээ хууль судалж байна уу чинь. Гэтэ ингээ энгийн юмны мэдлэгтэй байгаад өөрсдийнхөө эрх ашиг хамгаалдаг байхгүй бол цагдаа юм уу одоо тийм юм хариуцсан одоо би одоо энэ Баатар гэдэг хүн буруу шийдвэр гаргахад шүүхэд гомдол гаргачаад хахад шүүхээс давсан эрх мэдэлтэй хүн байхаар шүүхэн ч барыг намайг хамгаалахгүй мó тий би юу ч ойлгохгүй байгаа болохоор одоо яг тэгэхээр та шүүхтэй шийдэж байгаа тийм. Одоо таны ганцхан найдвар шүүх. манай шүүхийн хурал 15 тоглогдсон. Тэрийгээ бүр хилцсэн. 15 шүүхийн шийдвэр. Эсвэл шүүхийн бүх баримт нотлохоонод манай тэр ам чинь шүүхээр явхаар эдний одоо зөв болчихно гэдэг байгаа юм уу тий. Тэр шүүхийн шийдвэрээс өмнө ингэх гээд байгаа юм болов уу эсвэл бүр айлч утгаар нь ойлгохгүй нүү. Яагаад заавал зүгээр зөвшөлтөө тохироод ингэчих юмыг ийм сенсац үсгээд байгаа. Эсвэл нэр яг түрүүний хэлснээр амар луурчинг дараал тий ингээд сүрийг үзүүлээд байгаа юм уу тий. Ингээл Баатарста зөв шүү мундаг шүү алчин шүү гэх гээд байгаа юм уу бүр. Нийслэл ер нь амар хөнгөө яаж засаж байгаа хинч мэдэхгүй л байна. Тэгээд хийж байгаа ажлуудаас нь дуртай л та. Халаагуур тарааж байна. Айлуудаар гэр оройлын айлуудаар халаагуур тарааж байна. 100 тарааж байна. Сая одоо нөгөө газан хоолой нөгөө ерөнхий сайдтай нэг зураг мөр хийгээд видео явуулсан. Тэр нь газан пишин тарааж байна. 50,000 айл газан пишин. Төсвийн мөнгөөр айлд ингээ пиш авч өгөөд шүү дээ. Юу вэ? Энэ хэдэн он бэ? Ийм ажил хийж байгаа. Дунд хоолыг бодоолгож байгаа. Тийм, дунд хоолын асар. Дахиад сэлэн хоол дээр том тэр одоо хоол бүр ингээ байхгүй. Тэр одоо хэдэн үеэр хараалах байхаа тий одоо баг. Байгаль сүтгэж бүр арай. Тэр асуудал бас олон кейс би. Одоо яг юу хийгээд байна те? Яг маш ойлгомжгүй. Тэгээ өнөөдөр бол хэдүүлээ яг нэг л кейсийг өмчөд халтсан нэг л кейсийг яг ярьж байна те. Хүмүүс мэдчихэж байгаа. Тийм би бол яг та нарын ярианд бол үнэхээр оролцохгүй яа тэгэхээр би бол өөрийнхөө мэддэг юм яг. Одоо жишээ нь таны мэдгүй юмд бол үнэхээр оролцохгүй. Таныхтай олон жишээ байгаа талаар бид нар сануулж ярихгүй. Яагаад гэвэл энэ зөвхөн нэг байгууллагад тохиолж байгаа үйл явц процесс ерөөсөө биш. Нийслэлийн иргэд ер нь байгууллагууд байгаа юм. Олон дулмаа доржоо батаа тохиолдсон. Би тэрийг бас сайн нөгөө хийлсэн. Одоо ингээл бид нар чи өмнө нөгөө тохиолдог бол бас их оролцдог шүү дээ. Урд ажиллаа хийгээл явдаг. Тэгээд
ингээл газрын маргаа ингээл бас иймэрхүү юмнууд явдаг шүү дээ. Ер нь мэдээгээр ингээл бас уйлаалал чадаал ингээл янз бүрийн би бол тэрийг дотроо яг л одоо энэ дарга шиг боддог гэсэн. Хууль зөрчил дарга нь ингэж чинь те. Төрмийн одоо арайч бодлоо арайч бас ингэж хүний дэрмтгүй энэ хүн ингээд хууль бусаар авцсан байх ч гэдэг юм уу. Одоо ингээд өгөхгүй гэхээр ингэж юм байна гэл ингээл би боддог байсан бол одоо бүр өөр төр бодит жишээ ирэнгүүт одоо би дараагийн удаа ийм их асуудал бүр ингээд амар нухацтай оролцож бас болоо хөрчий гэж боддог. Одоо гараж нураахад хүмүүс чимээгүй байсан, түүс нураахад чимээгүй байсан. Одоо ингээд таны ингээд яаж бас чимээгүй байгаа л тий. Одоо юу ярьж штэ танаа нам яагаад хийлээ хийхгүй тий. За мэдээ за мэдхгүй. Гэхдээ яагаад сонгуулаа өгөхгүй би асуумаар байна. Яагаад нэг нам ингээд та нарыг аврах гэж бодоод байгаа. Яагаад зүгээр сонгуулаа өгөх өдрөө мандат нь байхад яагаад Нямбатарыг хүлээн зөвшөөрөд явуулж байгаа. Сонгуулаа өгөхгүй гэдэг чинь бас нэг сонголт шүү дээ. Нямбатар байсан тэрийг сонгож байгаа л хэлбэр байхгүй. Тэгээ ер нь бол яг тийшээ хүмүүсийг бодоосоо гэж хүсэж байна. Сонгуулийн эргэн үний үүрэг шүү дээ, саналаа өгөх. Тийм. Байх ёстой зүйлээ мэдээж. Гэхдээ яг өнөөдрийн процесс дээр бол тэрийг гэхээсээ илүү энэ засаг захиргаа бидний удирдах байгаа дарга нар яагаад ингэж иргэнийг хохироож одоо энэ хэдэн он бэ? Тийм биз дээ. Эдгээр 100 бэ? Тийм биз дээ. Бид нар одоо феодал нийгэмд амьдраагүй шүү дээ, тий. Дарангуулын нийгэмд авторитар дэглэм биш байгаа шүү дээ гэж бодож явж байгаа хүмүүс шүү дээ. Нийгэмд ч юм байгаагүй шүү дээ. Хүчээр хүний тий. Одоо ингээл тэр яг энэ юу халтжсэн ямар дэглэмт улс болоод байна бид тий. Одоо яг энд нэг оноос нэр баг байна уу? Тэгээ одоо болохгүй нөгөө нэг Батч бодлоо ажил хашаануудыг хүчээр аваад. Батгийн хийсэн үнээр л хашаага заагаад ирсэн шүү дээ. Өөрсдөө ерөөсөө үнэлэхгүй юм биш үү? Давж байгаа авдаг нэг хашаануудыг та нар баг энд гоё амьдрахгүй байна. Тэгэхээр чин таны хаалганд ирцээ. Ер нь л ирцээ хаалгаад төгсөж байгаа. Тий. Өмчөө хамгаалаач. Аж ахуйн нэгж рүү орсон. Одоо иргэн болгон руу орж ирлээ шүү дээ, тий. Одоо хашааныхныг хотын бос хүмүүс нь юу гэдгийг өхөр заван зөвшөөрж магадгүй, дэмжиж магадгүй. Удахгүй орон сууц руу орно шүү дээ. Нурах гэж байгаанууд руу н орно эхлээд, тий. Дараад нь тэгээ бүр томрон, тий. Тэгээ нийтдээ ер нь бол хэдүүлээ бүгдээ ямар ч өмчгүй л болж хөөрхөн нь шүү дээ, тий. Коммун нийгмийн за хэдүүлээ өндөрлөх үү? За тэгээ за хэлэлцээ би ярьж чадуу. Яг би бол ингээд орсон юм байна уу тий? Намаг ингээд нөгөө дуудаад авч байгаа бүх сувгаар л хүлээж авч байгаа бүх сувгаар дуу хоолой хүрхийг хичээж байгаа. Зоригтой яриад дуу хоолой хүрхийг хичээж байгаа. Ойлголаа. Тийм биднэрт бол би одоо ямар ч нэг хөл төрсөн юм байхгүй учраас хаан ч одоо тэр даргаас ч надад байх шаардлага байхгүй тий. Зүгээр хүн хэлээрээ мал үлээрээ гээд хүн зүгээр хүнтэй гацаагүй заашгүй шаардлагын төлөө ингэж нь юу зогсож болно хүн тий. Хүн ер нь хэл амаараа тийм шүү. Тэрнээс би одоо тэнд нэг юм кинон тоглож байгаа юм шиг та нартай үзэлцээл бодолтой муу муугаа харуулаад ойрч хашаадахыг хүсэхгүй. Өчигдрийн хүмүүс бол газар гэхээсээ илүү яг өөрсдөө нь халтсан учраас одоо тэр манай хамаатнууд бол ингээд тий одоо дүү мөгийг барьж аваад зодсон штэ бүр мохтуудын бүр ингээд нөгөө боож моож умгсан байхгүй юу. Тэгчээд одоо болохоор манай цагдаа гимтсэн гэж яриад байгаа. Тэр бол тань дарга байна. Тэгэхээр тэр хүмүүс ингээд муухай орлоо зодуулж байгаа хүмүүс бол тийм тэрнээс биш одоо аим биш таяаш бид нар ингээл амар муухай үйлдэл гарахыг хүсэхгүй тий. Тийм зүйл мэдэрсэн тий. За тэгэхээр өнөөдрийн дугаар маань үүгээр өндөрлж байна. Өнөөдөр бид хүний хувийн өвчид халтсан нэг тохиолдлыг тойрж ярьлаа. Тэгээд эцэст нь хэлэхэд тэгээд дараагийн аж ахуйн нэгж рүү ороход бэлэн болсон юм шиг мэдрэмж төрж байна. Эвтэйхэн айтайхан амьдарчмаар тий ер нь. Тэгэнгүүт одоо ер нь ингээд иргэд маань аж ахуйн нэгжүүд маань энэ зүйлийн төлөө өөрийнхөө өмчийн төлөө дуурдаг байгаасаа, зоригтой байгаасаа, хариуцлагатай байгаасаа ном журмын дагуу те лам нар жигч маань юм нүүр бардам бүх бичиг баримтанд бүрэн бүтэн ийм бат зогсдог байгаасаа гэж хүсмээр байна. Тэгээд бүгдээрээ аягүй сайн өмчөө хамгаалцгаа ял гэж хэлмээр байна да. Тийм. Ер нь бол дараагийн дугаар бол нийслэлтэй холбоотой маш олон асуудлууд байгаа. Жишээлбэл одоо тун утгагүй маш том нэг бүтээн байгуулалт явах чинь тэр нөгөө нэг би түрүү яриад байлаа. Сэлб хороол гэдэг. Тэрэн дээр
жишээлбэл одоо зөвхөн одоо хятад компаниуд гэх юм уу тий гадны компаниуд орж ирж ажиллаж байгаа. Монгол компаниуд байхгүй. А энийг Нямбатар зүтгүүлж байгаа. Нэг хэдэн жил энийг ингэж дарж ардын намынхан дарж хагаад гараад ирж байгаа. одоо гаргаж байна. Одоо өөрсдөө хийж байгаа дүр үзүүлж байна. Одоо энэ дээр бол ингээд Монгол компаниуд орох боломжтой байсан ч бүгдийг нь хаагаад зөвхөн гадны компаниуд авах гэж. За энэ мэтчлээ энэ ингээд тойрох асуудал нийслэлт бол маш их байна. Яг л нийслэл бол бидний амьдарч байгаа аж төрж байгаа одоо хот байна тийм болохоор энэ бол шууд иргэн бидэртэй маш холбоотой асуудал байгаа. Дээрээс нь хамгийн түрүүнд хувь хүний өмчийг хуулиар хамгаалж байгаа. Үндсэн хуулиа бүгдээрээ биелүүлцгээе. Тэгээд хувийн өмчлөө хадж байгаа хинэгч байсан бид нар бол харин ярихгүй балбанаа л гэж байгаа юм тийм. За тэгээд өндөрлөө Дараа тийм. өндөрлөө тийм. За дараагийн дугаараар бол Ирсэн маш их баярлалаа. Баярлалаа. Като. Тэгээд тэр 14 хот дээр нөгөө хүн нам дээр ирээд Нямбатар юу гэсэн танилцуулга презентацийн таниулсан гинэ. Тэгсэн чинь өөр цагаах бичээд байгаа шүү дээ. Тэгсэн чинь Нямбатар ингэж ярьсан гэж. Энэ ингээд одоо манай үндсэн хууль засаг захиргааны түүний нэг жигээ хууль байгаа шүү дээ. Энэ хуулийг